Çeşme. Сайн байна уу? Эрхэм гүшүүд ээ. Энэ эрхэм гүшүүдийнхээ энэ өдрийн мэндийг хүргэе. За 20 онд энэ цар тахалтай тэнцэхэд 4.8 их найд төгрөг буюу одоо энэ төсвийн орлогын бараг 50% тэнцүүц хэмжээний хөрөнгө зарцуулсан гэсэн одоо энэ аудитын тайлан байна. За ийм их мөнгө одоо ийм их хэмжээний одоо мөнгийг засгийн газар зарцуулчаад одоо хуулийн хэрэгжилтийн үр дүн маш буу байна гэдэг тал дээр бол одоо бас гишүүдтэйгээс гадна бас одоо иргэдчихсэн бас маш их бухимдалтай байна. За өнөөдрийн байдлаар бол 100 гаруй мянган хүн одоо халдвар аваад за өдөрт халдвар авч байгаа иргэдийн тоо бол 2000-аас буухгүй байна. За хуулийн хэрэгжилттэй холбоотой энэ зохион байгуулалт за менежмент энэ ажлын үйлдэл холбоо шийдвэр гаргахын өмнөх одоо тандал судалгаа ажлын арга барилын одоо өөрчлөлт доктортой сайн байж чадахгүй байна. Одоо бол одоо энэ эмчтэрийн ачаалал одоо өвчлөл цалин хангамж тал дээр ч гэсэн менежментээ сайжруулж чадаагүй хэвээрээ байна. Тэгвэл хүүхдүүд жирэмсэн их одоо ковидоор өвчлөх нь улам их нэмэгдээд эхэллээ. Өнгөрсөн оноос хойш 548 мянган одоо ажлын байр эрсдэлт орж ажилгүйдлийн түвшин 2.2%-аар нэмэгдсэн гэж. Амьсгалын аппарат, уушиг орлуулах аппарат утагдалтай нэгээс нь нөгөөдөө одоо шилжүүлээд тэгээд ингэ ээлж шилжүүлж байна. Тэгэхээр энэ ковидын одоо хууль анх л баталж байгаа үед л одоо энэ амьсгалын болоод уушиг орлуулах хатаадаар бүрэн хангах одоо нөөц бүрдүүлэх ийм одоо арга хэмжээ авах тал дээр болоод ярьж байсан. Одоо бүр одоо дайнжирсаар нэг өвчнөөс нөгөө өвчин рүү амьсгалын аппаратыг зөөж байна. Тийм вакцинжуулалтын үр нөлөө ер нь яагаад гарахгүй юм бэ? Ер нь энэ хуулийг хэрэгжүүлсээр ер нь ямар үр дүнд хүрсэн юм бэ? Энэ хэрэгжилтийн дүгнэлтийг ер нь хэрхэн хэмжиж байгаа юм бэ? Ер нь энэ Сүхбаатар гишүүний хэлж байгаа энэ дараагийн төлөвлөгөөгөө одоо танилцуулсныхаа дараа одоо энэ асуудлаа одоо ярих нь одоо зүйтэй гэдэгтээр бол санал нэг байна. За нөгөөтэйг үр гэдэг юм бол энэ хуульд хит хитэн нэмэлт одоо өөрчлөлтүүд оруулж байгаагийн дотор эрүүл мэндийн даатгалын сангийн одоо зарцуулах хэмжээ энэ гүйцэтгэлийг нэмэгдүүлэх үүд өнөр бол гүшүү нэмэлт юм байна. Тэгэхээр эрүүл мэндийн энэ даатгалын сан бол энэ даатгалагчид эрүүл мэндийн улмаас очиж болзошгүй санхүүгийн эрсдлийг одоо хуваалцах юм үндсэн зорилготой байгаа. Тэгээ энэ цар цахлын үед одоо сангийн одоо хөрөнгийг ер нь ямар тохиолдолд ямар шалгуураар одоо зарцуулах вэ? Журмыг засгийн газар баталнаа л гэсэн болохоос биш. Яг энэ тал дээр бол энэ хуулийн одоо төсөлд бол зохицуулалт юу бас огт байхгүй байгаа. За дараагийн нэг чухал асуудал бол энэ вакцины асуудлаар иргэдийн бухимдал бол маш их байна. Энэ дархлаажуулалтын одоо эрсдэл, нөлөөлөл, одоо үр дүнгийн судалгаа, нөхөн олгорын одоо холбогдох одоо зардлыг тогтоон өгөх шаардлагатай байна засгийн газар. Энэ хуулиндаа энэ цар тахлын вакцины улмаас гарсан одоо хүндрэлийг нөхөн төлбөрийн асуудлыг тусгайлан авч үзэж энэ санхүүжилтийн өөрчлөлтийг тогтоож өгөх шаардлагатай гэж үзэж байна. Дэлхийн улс орнууд энэ голдуу одоо вакцины үйлдвэрлэгч нартай гэрээ хийхдээ энэ асуудлаа одоо тусгаад ингээд зохицуулаад явж байгаа шүү дээ. Энэ тал дээр гадаад харилцааны яам сайд ер нь ямар байр суурьтай байна гэдгийг асууя. За анх хойдрог 81 байна. 81. За гадаад харилцааны яамны төрийнэр мчин даргаын анх хоёр өнөр улс гишүүний асуултанд хариулъя. Ерөнхийдөө энэ бүх вакцинууд төргөвчлсөн гормоор хэрэглэх дэлхийн эрүүл мэндийн байгууллагын болон үйлдвэрлэгч орнуудын зөвшөөрөл өгсөн. Хоёрдугаарт энэ бусад улсуудтай буюу худалдаж талуудтай компаниудтай болон улсуудтай байгуулсан гэрээнд хариуцлагаас чөлөөлөгдөх гэрээнүүд давхар дандаа байгуулагдсан компаниудын хувьд. Тэгэхээр энэ бол одоо бид дотооддоо ярьж шийдвэрлэх ёстой асуудал болохоос биш, худалдаж компаниудтай ярьж шийдвэрлэх асуудал бол биш ээ л гэж хариулж байна. За одоо мөхөөгийн ойн ч юм гээш. За эрүүл мэндийн